Бөмбөг шилтсээр Робинсон Болор Эрдэнэ өгж байгаа маань дундаас явуулсан шидэлт амжилттай болсон. Тоглолтын нээлттэй оног Улаанбаатар Амазонс багаас Болор Эрдэнэ. Робинсон хоёр хамгаалч өөртөө татаад Болор Эрдэнэ рүү гараад өгсөн. Он дундын шидэлт нь амжилттай. За яг ихнийхээ оног тэгж байна. Номин. За нэгийг гаргасан будагтай руу яваад за их гой төгсгөлийг хийлээ сайн. За баг. Робинсон нэг эсрэг нэг шүрэн хэсгээс шахаар явсан. Робинсонгийн довтлогын амжилттай нэмээд алдаатай. Заслан ирсэн. Заяа. Тул гурав руугаа татаа шидсэн. Их тууны шидэлт орсон. Багтан онооны тэргүүлийг авчирч байна. Шүү. Маш мундаг шидэлттэй. Номин урагшаа бөмбөг тасалсан. За 3 эсрэг 2 хурдан довтлогоонд. За өөрөө контактн дээр илүүрхэд оноогоо авч байгаа юм байна. Тэр Болор бөмбөгийг аваад дундаас шидсэн. Шидэлтээ алдсан. Самрын төлөөх тэмцэл Робинсон хоёр тулгамжаар дэш явсан довтлогын амжилттай. Заяа өндөр хамгаалагчийн эсрэг Заяа нэлээд олоо шидсэн. Холын шидэлт орсон. Устдаж Хоёр өндөртэй байгаа ерөөсөө хоёр өндрөөр одоо довтлогооны өрнөл явж байна. Тэгэл хомшлохгүй болж байна. Хоёр тулгамж ихтэй. Намиг үсгчлээ. За маш гой дамжуулалтыг атгуулсан шүрэнцгийн довтлогын амжилттай. Одоо харин дараагийн үеүүдээр Амари Робинсон хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг болорцог. За хомжроод буцаага Робинсон төгсөн Амари Робинсон дундын зай шидэлт нь амжилттай болж байна. Маш мундаг юм байна. Бөмбөг таслагдсан шүдцэг. Өөрөө хэцүү байдлаас довтлогоо самбардаа төгсгөлчлөө. Гол Болор бөмбөгийг аваад дундаас шидэл. Угаа гадраалсан хоёр тулгамж Амари Робинсон мудагтаад бал дийлдэшгүй байна. За цагаа барьж байгаа довтлого үзээ. Болор нь хөдөлгөөн дээр зурж явж ороод довтлогоо оруулчлаа. Сул зай байсан болохоор асуудал хоёр оноогоо авчлаа. Тэр баг зэрэг алдчихлаа. Амари Робинсон 3 секундын хугацаа үлдсэн баруунаар явдарсан довтлогын амжилттай болсноор оройн тоглолтын ихний үе 23 Завчин дээр. За Кэли Чо хамгийн сайн шиддэг зэгэндээ шидэлт амжилттай. Яг ихний үед яваад исэн довтлогод явлаа. Бөмбөг таслагдсан Кэли Чуан довтлогын амжилттай. За их гоё мэдрээд яг л бөмбөгийг нь очиж байгаа. Болор Эрдэнэ уртнасан. За хомж ороод бултал багаас өөр өөргөд явуулсан. Жавжир өгсөн дамжуулал инх дуул 3-аас шидэлт дутуу гарч байна. Өөрөө самраасаа дэш явсан. Инх дуул довтлогоо оруулсан. Ямартаж баг. Уртнасан дээр бөмбөг. За гол Дэрдмаа гарч ирээд маш гой судлаа. Дундын зай шидэлт амжилттай авсан. Тэгээд солилцоогоор баяр чимэг талбайд орж ирсэн юм байна. За оюутны лигт бол Ашуус Доржс багийн одоо багийн ахлагчаар тоглодог байсан юм тамирч чинь. Энэ хугацаанд бол үнэхээр ганхан зүйлийг үзүүлсэн. Холын шидэлт амжилттай болсон. Энэ тоглолтод хоёр дахь оруулж байна. Мэдээлэл өгөхэд ер нь бол иргэншлийн хувьд бол Вьетнам болон Америк нэгдсэн улсын иргэншилтэй. Тэгээд өөрөө бол одоо багаас Америкт Болор Эрдэнэ. За Баярчингийн эсрэг нэг шахаад буцаагаад гарсан Кэли Чуаны холын зай шидэлт амжилттай. За энэ удаа бүр уртнасан, завчин дээр суларсан 3 оноо шидэлтэн даваа явчлаа. Хоёр дахь болжиг Болор Эрдэнэ үүсгээд дундын зай шидэлт амжилттай. Чимэг завчин дээр гараад өгсөн инх дуул холын зай шидэлтийг сул гүйцэтгсэн. Шидэлт амжилттай. Болор Эрдэнэ шатаж өгсөн дамжуулалт уртнасан хөдөлгөөн дээр зөрөөд орсон. Довтлогын амжилттай. Баяр чимэг контакт дээрээ сөргөл явуулсан довтлогын амжилтгүй болсон. Уртнасан довтлогон шилжсэн уртнасангийн гоёмсог хөдөлгөөн байна. За урдаа байсан хамгаалагчийг өрөөсөө За өөрөө гурав руугаа гараад давхар хамгаалалт орох байгаа. Уртнаас нь нүрийн шумдагаач гүгээд амжилт өгсөн. Бямжав довтлогын амжилттай. Үнэхээр гоё дамжуулалт явлаа. За инхтүүл бол хоёр тоглолтын хоёр дахь үед бол маш сайн тоглолтыг үзүүлсэн дээ. Хоёр оноогоо авч байгаа юм байна. Шидэд гарan шидлүүднээс цагиргаан ундгуудаа урагшаа урдан довтлогоонд инхтуул ганцаараа гарч ирсэн. Хоёр оноо. За бөмбөг шилжсээр гол Робинсон цаана шидэлтэн дээр Болорцгийг сулалсан. Цэнжон Болорцгийн холын зай шидэлт амжилттай. Болор Эрдэнэ эсрэг Заяа. За өөрөө нэлээд нухсан. Заяа довтлогын амжилттай болсон. За хоёр. За Болорцог бөмбөг дахиад голоор бөмбөг дамжих юм бол гэсэн Болор Эрдэнэ удаа өөрөө шидэлтийг гүйцэтгсэн. 3 оноо. Амари Робинсон давхар хамгаалалт хийсэн задлсан илүү дамжуулал Болор цэцгийг суллаад өгсөн. Холын шидэлт амжилттай болсон. Маш гоё бөмбөгийн шилжилт. За Болор Эрдэнэ өөрөө яваад орсон довтлогын амжилттай. Үүрэг бол бултал нь хийцэн. Болор Эрдэнэ. За өөрөө залтнуудаасаа шидэл гүйцэтгсэн. Бацоочин Болор Эрдэнэ 3 оноо. Болорцог. За, доошо давуулж гисэн, маш хэлбэрхэн дамжуулалтаар хэлбэрхэн төгсгөл амжилттай. Бас болон Кэли Чоны эсрэг зайвараа явах гэж үзсэн. Маш хэлбэрхэн бөмбөг алдчихлаа. Зэрэг бүлэгтаад ба Болор цэцэг довтлогын амжилттай Кэли Чуан гоё зайг оруулж ирлээ. Шалтаа төгсөн гоё дамжуулалт байсан. Болор довтлогыг төгсөглөө. Гурван ихлэн довтлоо тогтож байгаа юм байна. Чуан сувсул холын зай шидэлт амжилттай. А хувьд бол Кэли Чуаныг бол авахгүй бол яг л өөрхөн системийг мэрэл юм байна, тийм ээ. За, ингээд үзэгчтэй тоглолт өндөрлөж байна. 83 40 43 оноо тэргүүл Өрсөн улирлын аварга Улаанбаатар Амазон сугийн талд тоглолт дууслаа.